Монгол улсын 21 аймаг газар нутгийн байшил эдийн засгийн бүсээрээ өөр өөрийн гэсэн онцлогтой. Үүнийгээ дагаад үйлдэгдэж байгаа гэмт хэрэг зөрчлүүд нь өөр өөрийн өнгө төрхтэй гэж хэлж болно. Сэлэнг аймгийн хувьд газар тариалангийн бүс мөн авто болон төмөр замын бомбттой Оросын холбооны улстай хилэлсэн нутаг учраас эрүүгийн нөхцөл байдал хүндөвтөр аймагуудын тоонд ордог. Тус аймгийн сумд нь газар нутгийн хувьд тархан байрласан онцлогоос хамааран нутаг дэвсгэрээр нь шүүхийн харьяаллыг тогтоосон байна. За Сэлэнгийн аймаг бол угаасаа эдийн засгийн өндөр хөгжилтэй дэд үтд сайн хөгжсөн. Дээр үеэсээ бол олон газараас улсууд цугласан болохоор анх бол танхаарах гэмт хэрэгүүд бол зөнгөлт хувийг эзэлдэг байсан нийт хэрэгүүд дотор бол 2015 оны эрүүгийн хуулиар танхаарах гэмт хэргийг эрүүгүүжүүлж эрүүгийн гэмт хэргийн бүсээс хассан. Ийм учраас бол энэ танхаан гэмт хэрэг бүртгэгдэх явуулаад үүнтэйгээр холбоотойгоор нийт шийдвэрлэж байгаа ихэнх хэргийг бол иргэдийн эрүүл мэндийн эсрэг гэмтэргүүд, өөрөөр хэлбэл хөнгөн гэмтэлтэй гэмтэргүүд ихэнх хувийг эзэлж байна. За дараачаар нь хулгайлах гэмтэрэг тодорхой хувийг эзэлдэг байсан. За энэ хөл хорой юутай хүмүүс гэрээс гарахгүй болсонтойгоор холбоотойгоор өнгөрсөн жил бол ердөөсөө 8хан гэмтэргийг хулгайн гэмтэрэг шийдвэрлсэн байна. Энэ хулгайн гэмтэрэг нэг бодлын буурчгаан илрүүлэх ажиллагаа бас муудж байгаатай холбоотой байж талтай. Тэрнээс бол бас хулгайн гэмтэрэг бол бас ор үнцээр байхгүй болцсон гэсэн юм бол алга байна. За дараачийн нэг манай дээр гардаг хэрэг бол хууль бусаар хил нэвтрэх, хууль бусаар хил нэвтэрч мал хулгайлах, за мөн хориотой бараа нэвтрүүлэх. Энэ улсын хилийн журам зөрчих гэсэн гэмтэргүүд их хэмжээгээр гардаг байсан. Энэ ялангуяа 12-3 оны үеэс визүү зарчих болсон Оросын холбооны улсаас энэ үед бол энэ төрлийн хэрэгүүд маш их гарч ирсэн. Одоогоор өсөж байгаа юм бол гэр бүлийн хүчирхийлэлтэй холбоотой асуудал нэлээд өсөж байна. За энэ дээр эд хөрөнгийн маргааны асуудал бол нэлээд яригддаг. Гэр бүлийн дундаа хамтран өмчлөх энийг хэрхэн хуваах вэ гэдэг энэ бол нэлээд маргаан дагуулсан ийм асуудал үүсдэг. Энээс болоод сүсгэлтэй бүр гэр бүлийн хүчирхийлэл гэх юм уу бусад өөр төрлийн гэмт хэрэг гарах ийм шалтгаан нөхцөл болдог. Тэгэхээр одоо манад юу хэрэгтэй юм бэ гэхээр гэр бүлийн гэрлэлтийн гэрээ гэдэг юм бол цаашгүй иргэд хийх ёстой болсон юм байна. Анхнаасаа бид нар гэрэн дээрээ тохиролцсон бол энэ аргаанаа шийдвэрлэхэд ч хин хиндээ хамар хин хинд энэ байдлаас аврахгүй ингэж үлдэх юм боломжтой. Тэгэхээр миний бар хамгийн сүүлд одоо шүүгчний хувьд хэлэх гээд байгаа ганц нэг зүйл хаах юм бол ерөөсөө та хуулийн мэдлэггүй би хууль мэдэхгүй байна гэдэг бол ямар нэгэн хариуцлагаас чөлөөлөх үндслэл болохгүй. Нэг л бид нар энэ эрх зүйн амьдарч байгаагийн хувьд бол тодорхой хэмжээний эрх зүйн мэдлэгтэй байх шаардлагатай. За дараачаар нь манай хамгийн анхаарал татж байгаа хэрэгүүд бол байгаль орчны журмын эсрэг гэмтэргүүд. Өөрөөр хэлбэл шинэ эрүүгийн хуулийн 24 дугаар зүйл буюу хууль бусаар ашигт малтан боловсруулах, за 24/6 хууль бусаар мод бэлтгэх гэсэн юм хоёр төрлийн гэмтэрэг их орж ирж байна. Газар тариаланчид малчтай хооронд үүссэн маргаанууд бас байдаг. За энэ юутай холбоотой гэхээр тариан талбайд мал оруулах суулаад нэлээд их маргаан гардаг байсан. За сүүлийн жилүүдэд энэ маргаан маань харьцангуй арай цөөрж байгаа энэ юутай холбоотой гэхээр малчид, тариаланчид дээрэс нь засаг даргын тамгын газартаа хамтраад зохицлын гэрээ гэж нэг юм гэрээ байгуулагддаг болсон. Энэ гэрээн дээр болохоор малчтад хэдийн хугацаанд малаа хааш нүүгэх үү. За дээрэс нь тариаланчид хизээ тариагаа хураах уу. За хизээ малчид эргээд орж ирэх үү. За энэ дээр ямар нэгэн байдлаар мал тарианд мал орох юм бол энийг хэрхэн яаж шийдвэрлэх вэ? Аль нь ямар эрх үүрэгтэй орцох вэ гэдэг ийм гэрээ байгуулагдсантай холбоотой сүүлийн жилүүд бол харьцангуй маргаан бол багассан. Монгол улсын нутаг дэвсгэрт үйл ажиллагаагаа явуулж байгаа бүх шатны шүүх, олон нийтийн хяналтыг бэхжүүлэх, шүүхэд итгэх иргэдийн итгэлийг нэмэгдүүлэх үүднээс шүүхийн иргэдийн төлөөлөгчөөр сонгогдсон иргэдэд жил бүр сургалт зохион байгуулдаг. Иргэдч шүүхийн үйл ажиллагаатай танилцах нь ил тод болсон байна. Иргэд энэчнээс хүссэн мэдээллүүдээ ерөнхийдөө авах боломжтой. За энэчнээс болохоор шүүх эрхээ зөвлөлөөс бэлдэж ирүүлсэн иргэдэд зориулсан богино хэмжээний шторк мэдээллүүдийг авах боломжтой. Энэчнээс болохоор шүүхэд нэхэмжил гаргаж байгаа иргэн ямар чиглэлээр нэхэмжил гаргаж байгаа загваруудаа харж агаад
нэг хэмжил өргөлөө гаргах боломжтой байгаа. За энэ болохоор шүүх хуралдааны явцыг мэдээллийг цахим систем байгаа. Энэ нь болохоор шүүх хэрэг зөвлөл болон шүүх хэрэг зөвлөлөөс гаргасан Монгол Улсын шүүхийн нийт шүүхүүдийн бүх шүүх хуралдааны товыг болон шууд шүүх хуралдаан болон шүүх хуралдааны тоймуудыг цахим хэлбэрээр иргэд мэдээллийг интернет орчинд хаанаас ч авах боломжтой. Энэ тэд улсын хэмжээнд юм уу? Улсын хэмжээнд. Одоо 2 сарын хугацаанд нийт хурлын тоо нь Монгол Улсын хэмжээнд 4506 хурал зарласан гэх жишээнийг харах боломжтой. За энэ системийг болохоор шүүхийн ерөнхий зөвлөл болон шүүхийн ерөнхий зөвлөлийн мэдээлэл технологийн хэргийн хөдөлгөөний удирдлагын хэлтсээс энэ системийг хэрэгжүүлсэн. Энэ бол одоо ингээд бүх аймгийн шүүхүүдэд энэ юу байгаа юу санаа? Энэ юу? Бүх аймагуудын шүүхүүдэд харах боломжтой байгаа боловч бас давхад иргэд өөрсдийн гэр орноос интернет орчинд байх юм бол лайв цэг шүүх цэг юм гэсэн хаягаар зорчлоод тухайн шүүх хурлын мэдээллийг тухай бүрт нь авах боломжтой гэсэн үг. Сэлэнг аймгийн Алтан булаг сум Хөлийн бүс нутаг тэнд улсын хилээр барааг хууль бусаар нэвтрүүлэх, Монгол улсын хилийг хууль бусаар нэвтрэх гэмт хэрэг байнга гардаг. Мөн хууль бусаар эм био бэлтгэл, эмнэлгийн хэрэгсэл худалдах, импортлох, үйлдвэрлэх, хууль бусаар ашигт малтбал хайх, ашиглах, олборлох, хууль бусаар ан агнах, мод бэлтгэх гэд орон нутгийн онцлогтой холбоотойгоор гэмт хэрэг үйлдэгддэг байна. Сэлэнг аймагт сумдын эрүүл мэндийн албан шатны шүүх хуралдааны сэнгэлээ. Өнөөдрийн хуралдаанаар аймгийн прокурорын газраас ирүүлсэн эрүүл мэндийн тусгай ангийн 11 дугаар зүйлийн 2 хэсэг зааснаар ялгах. За сүүлийн үед бол эдгээр гэмт хэрэгүүд нь бас тоо нь ирс цөөрсөн. За учир нь бол дэлхийн нийтэд бас COVID-19 цар тахал гарсантай холбогдуулаад Монгол Улсын хил хаасан байгаа. Үүнтэй холбогдуулаад энэ дээр гэмт хэргийн гаралт нь бол багассан үзүүлэлттэй байгаа. 2020 онд бол улсын хэмжээнд манай эрүүгийн шүүх бол 19-т орсон хэргийн ачааллаараа Монгол Улсын их хурлын нөгөө 2016 оны 16 оны 42 дугаартай тогтоолоор тус шүүх нь бол 3 шүүгчийн оронтойгоор баталсан байгаа. За гэвч шүүх бүрэлдэхүүн хүрэлцэхгүй шүүгч томилогдсон ирээгүй улмаас одоо ингээд ганцаараа ажилласан. За шүүн таслах ажиллагааг хэвийн тасралтгүй явуулах үүднээс миний би 2020 онд ээлжийн амралт авахгүйгээр дангаараа ажилласан. Тэгээ нэг шүүгчийн хувьд бол ноогдох ажлын ачаал маш их байсан. За 21 оны 4 сараас нэг шүүгч томилогдсон ирсэн. Одоогийн байдлаар 2 шүүгч ажиллаж байна. За тэгээд энэ нь бол эрүүгийн эрх хянан шийдвэрлэх ажиллагааны шийдвэрлэх тухай хууль заасны дагуу яллагдагч таслан сэргийлэх арга хэмжээ авах, за уг арга хэмжээг шийдвэрлсэн шүүгчийн захирамжид гарсан гомдлыг яаж хянан ялцах уу, шүүгчийг татгалзан гаргасан тохиолдолд яаж шийдвэрлэх үү, 3 шүүгчийн бүрэлдэхүүнтэй хэргийг хянан шийдвэрлэх зэрэг шүүхийн ажиллагаанд хүндрэл учирч байна л да. Таны мэдвэл зохих хуулиас эрүүгийн хууль 18-ын 5 дугаар зүйл улсын хилээр барааг хууль бусаар нэвтрүүлэх. Хууль түүнд нийцүүлэн гаргасан захиргааны хэм хэмжээний акт Монгол Улсын олон улсын гэрээнд заасны дагуу хоригдсан бараа Эрдэнэс Эрдсийг Монгол Улсын хилээр гайлын хилээр хууль бусаар нэвтрүүлсэн бол 450-аас 5 сая 400 мянган төгрөгөөр торгох. 240 цагаас 720 цаг хүртэлх хугацаагаар нийтэд тустай ажил хийлгэх. 1 сараас 1 жил хүртэлх хугацаагаар зорчих эрхийг хязгаарлах ялаар тус шийтгэнэ. 19-ийн 14 дугаар зүйл Монгол Улсын хилийг хууль бусаар нэвтрэх. Монгол улсад орох гарах хил нэвтрэх эрхийн баримт бичиггүйгээр эсвэл хуурамч баримт бичгээр эсвэл зохих зөвшөөрлгүйгээр Монгол Улсын хилийг нэвтэрсэн бол 1 сая 350 мянган төгрөгөөс 10 сая төгрөгөөр торгох. 6 сараас 2 жил хүртэлх хугацаагаар зорчих эрхийг хязгаарлах. 6 сараас 2 жил хугацаагаар хорих ялаар шийтгэнэ. Дагнсан шүүхийн хэд хэдэн онцлог байдаг. Захиргааны хэргийн шүүхийн 4 чигүүргийн нэг нь иргэний зөрчигдсөн эрхийг сэргээх хамгаалах юм. Захиргааны байгууллагын шийдвэр заримдаа алдаатай, илт хууль зөрчсөн ч байдаг. Үүнээс л иргэнийг хамгааж зөрчигдсөн эрхийг нь сэргээдэг юм. Сэлэнг аймгийн хувьд бол сүүлийн жилүүдэд бол захиргааны эрэг бол өссөн дүнтэй гарч байгаа. За энд бол одоо шүүх хөрөнгө оруулалт гаргасан судалгаагаар сүүлийн 2 жил, 3 жил бол ер нь орон нутгийн одоо аймагуудаасаа бол шийдвэрлсэн хэргийн тоогоор бол 3-т орсон байж байгаа. Ер нь бол өссөн дүнтэй гарсан. За энэ өссөн дүнтэй гарсан шийдвэрлэлтүүдээс бол иргэн хуулийн этгээдийн эрхийг
одоо хангаж шийдвэрлсэн нь бол 66% тавьж байгаа. 2019 онд 2020 онд бол 70% тийм шийдвэрлсэн. Одоо эргэн үйлдэл эрхийг одоо хангаж шийдвэрлсэн байгаа. За төмөр замтай холбоотой гэхээр энэ Оросын холбооны улс Монгол улсын хооронд байгуулсан гэрээ байдаг 59 онд хасанж байна. Энэ гэрээгээр одоо төмөр замын орчмын газрууд нэг өргөөшөө 200 м, уртаашаа 1500-аас 2000 м газрууд бол энэ төмөр замын мэдлийн газар гэж явдаг. Гэхдээ тухайн яг энэ суурин газрын сумын засаг дарга бол энэ газрыг бол эзэмших эрхийн гэрчлэгээ олгосон бай төмөр замын газрууд дээр. Тэгээ энд бол одоо төмөр замын байгууллага бол одоо энэ засаг даргын захирамжийг хүчингү болгуулахаар захиргааны иргэн шүүхт нэхэмжил гаргаж шийдвэрлүүлдэг. За ойн тухай хуулиар бас энэ маргаанууд бол нэлээд гардаг. Энэ ойн нөхөрлөлттэй холбоотой ойн альчилгаа цэвэрлэгээ огтлолоор олгож байгаа тусгай зөвшөөрлөлттэй холбоотой. За газрынх нь одоо хэмжээтэй холбоотой энэ сумын иргэдийн төлөөчтэй хурлын шийдвэрүүдийг хүчингү болгох нэхэмжлүүд бол нөхөрлөлтөөс гардаг. Ийм маргааныг бас шийдвэрлэдэг. Тариаланчид маань гомдлоод байдаг. Энэ нөгөө малчтын мал ингээд тариалан руу ороод тариа идэх асуудал байдаг. Тэгээд зарим нь одоо санамсаргүйч байдаг. Зарим нь өөр санаатаач малаа одоо тариа руу оруулах тийм тохиолдлууд гарсан юм ярьдаг. Ингээд дунд нь зөвхөн газрын маргаанаас гадна эдгэрэнгийн одоо хохирлын юм асуудал яригддаг. Иргэний тэгэхээр энэ дээр бол бид бол газрын тухай хууль, тариалангийн тухай хууль заасан, ялангуяа тариалангийн тухай хууль заасан хуулийн заалтыг л хэрэгжүүлж ажилладаг. Ер нь бол Сэлэнг аймаг эрчимцэн мал аж ахуй газар тариалангийн бүс нутгийн миний ойлгож байгаагаар бол эрчимцэн мал аж ахуй гэдэг бол нэгсэндээ бэлчээрийн биш. Одоо фермерийн юм мал аж ахуй байх ёстой болчихдог. Гэхдээ мэдээж энд одоо олон жил одоо малтайгаа сүрсэн иргэдийг бол бас хохирох ёсгүй. Яг зүгээр хуулиар бол тариалангийн талбайгаас 500 м-ээс цааш бол үлжи хаварж байх боломжтой гэж заасан байдаг. Энэ бол одоо энийг л хэрэгжүүлж байгаа асуудал. Сайн байна уу? Ямар хэрэгээр явуулав? Би нөгөө гэр бүлээ цэцлүүлэх гад шүүхэд хэмжлэл гаргах гад. Тэгээ яг ямар материал бүрдүүлж өгөх талаар хаалгадаж ирсэн байхгүй. Тэгээд ирсэн. За таны асууж байгаа асуулт бол иргэний иргэн анхан шатны шүүхэд хэмжил гаргах загварын талаар асууж байгаа юм байна. За гэр бүл цуслуулах хэмжлийн шаардлага гаргахдаа та эхлээд урьдчилан шийдвэрлэх ажиллагаа буюу эвлэрлэн зуучлах ажиллагаагаар заавал орох ёстой. Эвлэрлэн зуучлах ажиллагаагаар орж тэр ажиллагаа дуусгар болсны дараа шүүхэд хандах эрх нь үүсдэгэ гэсэн үг. Хоёрдугаарт эвлэрлэн зуучлах ажиллагаа дууссны дараа тэр материалаа хавсаргаад шүүхэд ямар материал бүрдүүлж хандах талаар хэлж өгье болох уу? Манай шүүхийн хувьд бол эвлэрүүлэн зуучлах эсэх маань жилдээ 250-аас 300 өргөдөл маргааны хөдөлгөөн авч шийдвэрлэж байна. За сүүлийн 3 жилийн байдлаар тоон үзүүлэлтээс харахад нийтдээ 640 гаруй өргөдөл маргааны хөдөлгөөн авч түүнээс 455 маргаан буюу одоо нийт хүлээж авсан өргөдлийн 78%-ийг амжилттай шийдвэрлэж талуудыг эвлэрүүлж эвлэрлэлийн гэрээ байгуулан шүүгчийн захирамжаар баталгаажуулж ажилласан байна. За үүнийг одоо иргэний иргэн анхан шатныхаа шүүхийн шийдвэрлсэн эрхтэй харьцуулж үзэхэд нэг шүүхийн тэр зам одоо шүүгчийн ажлын ачааллын 25-аас 30%-ийг өнгөрүүлсэн юм тоон үзүүлэлт харагдаж байна. За ерөнхийдөө бол эвлэрүүлэн зуучлалаар яг хуулиар бол одоо иргэний эрх зүйн харилцаанаас үүссэн маргаан, хөдөлмөрийн ганцаарчилсан маргаан, гэр бүлийн харилцаанаас үүссэн маргааныг эвлэрүүлэн зуучлалаар шийдвэрлэхээр ингэж хуулийн зохицуулалттай хэдиж одоо дийлэнх одоо манай хэсгээр орж байгаа маргааныг төрлөөр нь авч үзэх юм бол ерөнхийдөө дийлэнх нь иргэний эрх зүйн харилцаанаас үүссэн маргаан бол зөнгөлж байгаа. За Сэлэнг аймаг тусгай дундын иргэний иргэн анхны шуугилгааны нээжэнд өнөөдөр бол дараа иргэн сэргийн хэмжээтэй ажилласан байдал тогтоолт өгсөн гэдгийг хэлж байна. За сууцгаажээ. За иргэний эрх зүйн маргааны хувьд гэр бүлийн эрх зүйн маргаан бол 1005 маргаан шийдэгч байна. За гэр бүлийн маргаан дотор бол гэрэл цуслах. За гэрлэгчдийн дундын эд хөрөнгө маргаан. За хөөгтийн асрамжийн маргаан. За мөн эцэг тогтоолох зэрэг маргаанууд бол
давмгаа шийдэж байна. Сүүлийн 3 жилийн байдлаар бол мөн одоо бусад хөлөмрийн эрх зүй, за татвар гэх мэтийн одоо маргаанууд бас тус шүүхээр одоо давмгаа шийдэж байгаа. Цах тахалтай холбогдуулж шүүх тус шүүх онлайнаар шүүх хурал Zoom програм ашиглаж шүүх хуралдаа хийж байна. За мөн онлайнаар газар дээрээс гэрээс шүүх хуралдаанд зарим оролцогчд бол оролцож байгаа. За ингээд үзэхэд бол зүгээр цар тахал гэдэг бол төр зуурын шинжтэй ийм үзэгдэл. Тэгэхээр цаашид бол хэрвээ дахин ийм одоо янз бүрийн үзэгдэл гарах юм бол бас шүүх хэрхэн ажиллах вэ гэдэг дээр бас анхаарч цар тахлын нөхцөл байдалд бид нас бас уялдуулж шүүн таслах ажиллагаа аль болох сэргдүүлэхгүй шуурхаа явуулах тал дээр анхаарч ажиллаж байгаа. Монгол улсын хэмжээнд сум дундын 8 шүүх байдгийн 2 нь Сэлэнг аймагт байдаг. Сэлэнг аймаг дахь эрүү иргэн захиргааны иргэн анхан шатны мөн эрүү иргэний давзаалт шатны шүүхийн ачаалал харьцангуй өндөр гэж хэлж болно. Өнгөрсөн оны статистик мэдээнээс харахад эрүү иргэн захиргааны иргэн шүүн таслах ажиллагаагаараа улсын хэмжээнд 3-т эрэмблэгдсэн байх жишээтэй. За одоо мэдээллийн хэрэгслээр одоо бид хүн шүүхэн үйлчлэгээний талаар болон шүүхэд мэдүүлэх эрхийн чиглэлээр бол одоо бас тодорхой сургалтуудыг бол одоо бас зохион байгуулж ажиллаж байгаа. За энэ дээр одоо бид хүн бас орон нутгатайгаа хамтраад за гэмтэргээс урьдчилан сэргийлэх чиглэлээр ч гэсэн энэ ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүдэд болон за төрийн албан агч нарт шүүхэн үйл ажиллагааны чиглэлээр бас тодорхой сургалтуудыг бол бас зохион байгуулж байгаа. За энэ ковид өвчлөлттэй холбоотойгоор бид хүн одоо энэ шүүн таслах ажиллагааг бас тасралтгүй хэвээ явуулах нөхцөлийг бүрдүүлэхийн тулд захимаар бол одоо нийт зарагдсан хурлын одоо 83% орчим одоо захимаар бол хийгдсэн байж байна. За мэд хүн бас энэ ковидтэй холбоотойгоор нөхцөлтэй холбоотойгоор энэ нөхцөл байдал одоо өвчлөлийн улмаас 100 гаруй иргэнд бол одоо яг энэ захимаар одоо бид хүн одоо мэдээллүүдийг шүүхэд хандах эрхийн чиглэлээр одоо тодорхой мэдээллүүдийг бас өгж ажиллаж байна. За шүүхийн энэ үйл ажиллагааг бид хүн бас иргэдэд энэ хүрэхээс гадна энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд одоо шүүхэн үйлчлэгийг бас ямар хэмжээгээр яаж хүргэх вэ гэдгээс нь бид хүн ярилцж байгаа. За хөгжлийн бэрхшээлтэй иргэдэйгээ бид хүн шүүхтэр бас хүлээж авч уулзсан. За шүүхөр үйлчлүүлэхэд одоо яг шүүхийн хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань одоо яг үйлчлүүлэх тийм тодорхой бас юм хэсэгтэй бай. За тэр хэсэгтэр маань одоо хараагүй усуд байлаа гэхэд барайл үсгээр өөрснөө тэрийг хараад шүүгүүд яаж хэвлэл гарах уу гэдэг юм одоо мэдчихдэг. За одоо харамуутай усуд тах бол харааны шил байдаг ч юм уу ингээд яг нэг тодорхой хөгжлийн бэрхшээлтэй иргэд чиглэсэн. За ер нь шүүгийнхаа гадна үүднээс авахгүй болоод хөгжлийн бэрхшээлтэй иргэд шүүгээр үйлчлэх ямар нэгэн саадгүйгээр одоо шүүгүүд орж иж үйлчлүүлэх ийм боломжийг одоо бид бүхэн бүрдүүлж за тэднэртэйгээ бас хүлээж авч уулзаад тэднэрт бас тулгамдж байгаа одоо бас ямар одоо шүүгэр бэрхшээлд гардгийг энэ талаар бид бас харилцаж бол одоо бас тодорхой бас энэ ач холбогдолтойгоор бас энэ ярилцлагыг бас хийж тэднээсээ бас бид нар заавар зөвлөгөө юмнуудыг аваад ажлууд бол хийгээд ингээд явагдсан байж байгаа. За бид өхөн бас энэ шүүхэн үйл ажиллагааг одоо чирэгдэлтгүй шүүнслэгээ чирэгдэлгүй явуулахын тулд энд ажиллаж байгаа захиргааныхаа албан агчтайхан бас боловсрол мэдлэг дээшлүүлэх. За энэ дээр бол дадлгасжуулах энэ чиглэлээр бол тодорхой ажлуудыг дотооддоо бас зохион байгуулж ажиллаж байгаа. За энэний нэг бол бид өхөн одоо бас дотоодын сургалт гэдэг бол одоо тасралтгүй бас явуулж явах хэрэгтэй. Ер нь шүүхэн захиргааны албан агч нар бол одоо альч одоо шүүхтэр шилжиж очиж ажиллахад бас бүх төр мэдлэг юм одоо мэдлэгээ бол эзэмшсэн байх хэрэгтэй гэдэг үүднээс сургалтуудыг бол дотоодын сургалтад явуулдаг. Манайх одоо шүүхтэр одоо бас энэ бас наргүй хүүхдийн эрхийг хамгаалах үүднээс тусад нь бас юм өрөө бид өхөн байгуулсан байж байгаа. Ер нь энэ бол шүүх болгон дээр байдаг үгүй юу? Шүүх болгон дээр ер нь бол төлөвлөд байх ёстой энэ өрөө бол тий. За энэ өрөө бол үндсэндээ бол одоо насны өрөөгөө хүүхэд маань шүүх хуралдаанд оролцоход энд нь цуг одоо өмгөөлөгчтэй ч юм асан хамгаалалттай цуг байлгаж байгаа. Шүүх хуралдаантайгаа шууд энэ дэлгэцээрээ шууд холбоод энэ дээрээс нөгөө нэг асуулт шүүх хуралдаанд шууд оролцуулах ийм одоо эрхийг бол шууд хангаж байгаа. Эндээс харах юм байна. Шууд энэ дээрээс харна. Тэгээ энэ дээрээс өөрөө микрофоноор шууд ярихад шүүх хуралдаан дээр яриа нь бол сонсогдно. Энэ шүүх хуралдаанд явж байгаа одоо улсуудын яриа бол энд үйл явцсан гэж бүгд харагдчихдаг. Тэгэхээр тэр хүүхдийн эрхийг бид өхөн бас одоо хөндлөөс хамгаалах
учраас ийм өрөө одоо бид бүхэн байгуулсан байж байгаа. Эрүүгийн хуулийн гол зорилгын нэг нь гэмтэргээс урьдчилан сэргийлэх явдал. Хүн хуулийн этгээд гэмтэрэг үйлснийхэн дараа бус гэмтэрэгт холбогдохоос өмнө эрх зүйн боловсрол олгоход анхаарч тэдэнд гэмтэргийн хор уршиг, үр дагавар, хүлээлгэх эрүүгийн хариуцлагын талаар зохих ойлголтыг өгч урьдчилан сэргийлэх нь чухал юмаа гэж Сэлэнгийн шүүгчид ярьж байлаа.